Та бүхэндээ дуулгах маш гоё мэдээ байна. 12 сарын 21-нд бид баялаг бүтээгчдийн шинэ жилийг хийж байгаа. Энэхүү шинэ жилээр маань маш олон баялаг бүтээгчид маань оролцож, тухайлбал жижиг дунд үйлдэл үйлчилгээний холбооны ерөнхийлөгч Даваа Баяр маань, бүх удирдах зөвлөлийн гишүүд маань, 9 дүүрэг, 21 аймагаас төлөөллүүд маань оролцож байна. Энэхүү шинэ жилээр оролцсноор та бүхэн өөрснөө бизнесийнхаа үйл ажиллагааг тэлэх, шинэ найз нөхдөдтэй болох, өөрсдийнхөө асуудлыг бас тодорхой хэмжээгээр бас ярилцаж, шинэ хүрээллийг бий болгох боломжийг бол үүсгэж чадна гэдэгт би итгэлтэй байна. Баялаг бүтээгч та бүхнийгаа шинэ жилдээ урьж байна. Баялаг бүтээгч шинэ жилийн цэнгүүн. Монголын жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээний холбооны 10 жилийн баярын хүрээнд зохион байгуулж буй баялаг бүтээгчдийн нэгдсэн шинэ жилийн цэнгүүнд эх орныхоо хөгжил дэвшилд үнэтэй хувь нэмэр оруулж байгаа жижиг дунд үйлдвэр эрхлэгч баялаг бүтээгч та бүхнийг урьж байна.